Монгол телевиз дэлхийн 67 орны зохион байгуулагдаж 193 орны үзэгчдийн хүртэл болсон дэлхийн хамгийн том хамгийн олон үзэгчтэй гот талант шоуны бүхий Монгол анх удаа албан ёсны эрхтэйгээр зохион байгуулагдсан. Авьяастык монголчуудын шалгуулах баруун гүсийн аймагуудын нээлттэй шалгуулах 2015 оны 3 дугаар сарын 6-наас 9-ний хооронд Гов Алтай аймгийн Алтай чуулгын байранд 9-өөс 18 цагийн хооронд Авьяастык монголчууд та бүхнийг 100 сая төгрөгийн шагналтай Монгол Яс Гот Талант шоу нэвтрүүлгийн нээлттэй шалгуулалтанд хүрч байна. Авьяастык монголчууд шоуны ивент тэмцээчд үндэсний өв соёл үнэт зүйлсийг эрхлэгч Моби Авьяастык монголчуудыг дэмжигч Хас Банк Монгол Яс Гот Талант шоу нэвтрүүлгийн нээлттэй шалгуулалтанд хүрч байна. Бүртгэл болон шоуны дараах дэлгэрэнгүй мэдээллийг 71-22-96 77-74 mgt@mongoltv.cg-ийн цахим хаягаас авна. Авьяастык монголчууд шоуны төлөө. Авьяастык.